Монгол төх албан ёсны борлуулагч Хаан Зинда компани. Омик Масератор Нацаус. Манай Хомик брэнд нь 0-ийн Нацаус болох 10 төрлийн бүтээгдэхүүн дундаас Хомик 800 брэндийг танилцуулж байна. Ихэнх байшин дах бохирын нөөц дүр, септик танк нь подуулын хөвтө төвчнөөс дээш байгааг бидний өдөр тутмын амьдрал дээрээс харж болно. Үүний үр дүнд подуулаас гарч байгаа бохирын сувг нь таталцлыг давж гарч, бохир усны хоолой руу урсаж чадахгүй байна. Олон нийтийн газарт бохир усны хоолой угаалгын өрөөнөөс хол байдаг. Доод давхраас бохирын хоолой оруулж ирэхин тулд шалыг нурааж цоолох шаардлагатай байсан бол доод давхурт бохирын хоолойг шинээр суурилуулж болно. Гэсэн хэдий ч хоолойнууд нь хэтэрхий урт байвал энэ нь шалны өндөрт нөлөөлдөг бөгөөд дасгал чимэглэл хийхэд өртгийг нэмэгдүүлэхэд хүргэдэг. Хомик 800-ийн хэвтээ урсцсан эрэмэлэр бөгөөд ижил ус зайлуулах давхаргад байгаа дамжуулгын асуудлыг амархан шийдэж чадна. Эхлээд Хомик 800-г хананд холбоод, дараа нь 0 султорын бохирын гаралтыг жорлонгийн 100 мм диаметртэй нацаусны гаралтыг өглөж хоолон хавчараар бэхлэнэ. Хомик 800 загвар нь хоёр талдаа хоёр оролттой бөгөөд үнийгээ 40 мм гаралттай угаалтуурд холбож өгнө. Шугам хоолой нь 3% налуутай нөхцөл хангасан байх. Хомик 800-ийн босоо урсгал нь 9 метр юм. Хомик 800 нь бүрэн автомат байдлаар ажилладаг. Ариун цэврийн өрөө угаалтуурнаас гарч байгаа бохир ус нь төхөөрөмж рүү ороход усны даралт нь агаар сэлгэгчийг идэвхжүүлдэг. Энэ нь хэлхээний самбар руу ECB дохио дамжуулдаг бөгөөд дараа нь моторыг жолооддог. Усыг бохир усны хоолой руу шахдаг. Хэрвээ ямар нэгэн зүйл өдөөгчийг хаасан бол хэлхээний самбар дээрх сэрүүлэг нь 3 минутын дараа хэрэглэгчдэд засвар үйлчилгээ шаардлагатай байгааг мотор гимтгээс анхааруулж сэрэмжлүүлдэг. Хэрвээ мотор хаагдсан бол та төхөөрөмжийн дээд тагийг онгойлгож, мотороо салгаад блокийг нь салгаж ав. Эсвэл моторыг сольж болно. Хэрэглэгч үйл явцын туршид ямар нэгэн дамжуулах хоолойг задлах шаардлагагүй. Хомик 800 өндөр чанартай 800 вольт AC мотортой. Stanley брендийн зэвэрдэггүй ган 2 эртэй хутгатай. Ариун цэврийн хэрэглэл, бэлгэвч, уламжлалт ус хог хаягдлыг зүсэн, жижиглэн, шахаж, зайлуулж өгдөг. Энгийн хэрэгцээнээс авхуулаад үйлдвэр байгууллагын хэрэгцээнд тохирсон сонголт хийх боломжтой. Таны тав тухтай нөхцөлийг бид бүрдүүлнэ. Утас 7724 2424. Монгол төх албан ёсны борлуулагч Хаан Зинда компани.